Цаана эрхэмлүүд үзэгчтэй та бүхэн энэ өдрийн мэндийг хүргье. Энэ удаад би маш чухал юм ярьж. Юу ярьж байгаа юм гэхээр Монголд болж байгаа маш аюултай гинэ аюулгүй тийм гоё сонсогддог ийм мотлаг хийрхлийг би та бүхэнд яг үнэн мөнийг нь харуулж ярихаар шийдэж өгч байна. Ямар хийрхлэн гэхээр энэ хэрэгчээс болж өвөө эмээнээр аав ээж нь хүүхдүүдээ гимтэл бэртэл рүү хөл рүү авчиад байгаа шиг надад санагдаад байгаа байхгүй. Тэгээ би энэ хэрэглээ одоо болооч гэж би хэлэх гэж байгаа. Тэгээд энэ хэрэглээг ард онгороо нэг хэсэг ард түмэн явуулж байна. Нөгөө талаас нь улс төрчид явуулж байна. Ийм хоёр юмнаас болоод ерөнхийдөө ийм хийрхэлээс болоод хүмүүс ер нь үр хүүхдтэйгээ хөл рүү гимтэл рүү явуулах магадлал бас өндөртэй болчихвоо гэж хараад тэгсний үнднээс би энэ хэрэгтийг зогсоохын тулд би өнгөтэй энэ бичлэгийг хийж байна. За тэгэхээр энэ бичлэгийг та бүхэн үр хүүхд рүүгээ 10 жилээ төгссөн дээд сургуульд орж байгаа хүүхдүүд рүүгээ бүгдэнд нь явуулаасаа гэж би удаа хүсэж байна. За тэгэхээр би өөрөө Монголдоо сурч байсан хүн, Солонгост ажиллаж байсан хүний хувьд хэлэхэд өнгөдөө энэ хэрэгэл ямар хөө байдгийг би мэднэ. За ямар хэрэгэл юм гэхээр гадаадад одоо ажиллангаа хүмүүс сурч болоод байна штэ сайхан амьдраад байна штэ тийм боломж байна штэ гэдэг ийм хийрхэл байгаа даа. Энэ хийрхлийг би ярьж байгаа. Дээрээс нь ямар хийрхэл вэ гэхээр гадаадад одоо өөрөө л зүгээр хүсэх юм бол гадаадад ингээд сайхан үн төлбөргүй ингээд усын татглаар ингээд гараад сураад болж штэ гэдэг бас нэг ийм хийрхэл явагдаж байгаа. Энэ хоёр хэрэглийг би тайлбарлана заяа. Тэгээд одоо энэ хоёрыг хэлсүүлж яахлаар хүмүүс бэрт энэ харин ч зөв штэй гэдэг хүмүүс ингээд ойлгохгүй байгаа хүмүүс нь ингээд гайхаж байгаа бол та энэ бичлэгийг яг үзэх ёстой хүн байна гэж та бодооройсоо өөрийгөө үзүүл та ойлгоно. Яагаад намайг хийрхэл гэд хэлээд байгааг. Энэ аюултай хийрхэл гэж яагаад хэлээд байгааг ойлгоно заяа. Энэ бол аюултай хийрхэл. За тэгэхээр ингэдэг тийм үү? Би өөрөө Солонгост ажиллаж байсан, Монголдо сурч байсан. Монголдо сурч байгаа үед мэдээж хэрэг яг ажил хийжсэн хүмүүсийг би мэднэ. Гэхдээ сургалтаараа юугаар яг нөө. Гэхдээ ихэнх хүмүүс өөрсдөө хүссэн ажил хийдэг гэсэн. Ямар ажил вэ гэхээр манай ангийн эрэгтэй хүмүүс л одоо баагаар маарн төвчлэн хамгаалагч юм уу, айлсвал DJ айлсвал нөгөө юу хийдэг гэсэн шүү дээ. Нөгөө нэг зөөгч мөөгч ч гэдэг юм уу тиймэрхүү ажлуудыг миний үеийнх маш хийдэг байсан. Тэгээ би бол яг нэг ихвчлэн нэг бичвэх ажил хийдэг байсан. Тухайн үед. Тэгээд гол нь би одоо энэ удаад би яг юу ярих гэдэг юм гэхээр Солонгост ажиллаж исэн байхгүй юу? Ерөнхийдөө Солонгост би ажиллаж байгаа үед гадны улс орнд ажиллангаа хүмүүс сураад болоод байхад та нар яад болтгүй ингээд эцэгчүүд нь хүүхдүүдийг ингээд өвсрүүлэх гэдэг байхгүй юу? Гимтэл төрчрөө. Тэгээ энийг би тайлбарлах гэж байгаа. Яа гэвэл би Солонгост ажиллаж байгаа үедээ ингээд маш олон хүүхдүүдтэй ингээд уулзж байгаа. Тэгээд маш олон яг Солонгост сурж байгаа хүүхдүүдтэй ингээд ярилцахаар хүүхдүүд ингэдэг. Би өөрөө одоо ингээд сургалтын төлбөрийг хийгээд ингээд ажиллаж байгаа гэж дандаа өөрийгөө магтдаг байхгүй. Одоо чинь намайг хүртэл ажлаас гаргасан хүүхд өөрийгөө магтчихсан шүү дээ. Одоо чиний ажил чинь цалин багтаа юм байна. Чи манай ажилд ор. Би чамайг өстөн нэрээ ажлын 100ч болоод би чи надад 150,000 вон өгч гэх юм бол би чамайг одоо ингээд ажилд оруулаад өгье гэж тэгж байгаа. Юм л да надад 150,000 вон авахта нэг ажлын газар аваачин гутаа тэнцэн юу хүн гараагүй байж хагаад нэг хүн гимтэд бэртсэн байгаа байхгүй нэг монгол хүн гимтэд гимтсэн хөлөндөө гимтэл авцсан. Тэгээ ажлаас нь гараагүй ажилд хүн аавна гэж хэлээгүй байхад тэр газар аваачичаад за чи ингээд энд ажилд ормоор гэж намайг ажлаас гаргаж хийчихээ. Тэгээ хийчих واخ. Юу болоод байгаа мэн чинь нөгөө хүмүүс нь уурлаад. Юу чинь энэ хүн ажлаасаа гараагүй шүү дээ. Дүүж гимтэж бэрчээд энэ хүн яваачгүй бат яагаад гэд нөгөө ажлын газар хүмүүс гайхаж байгаа байхгүй. Тэгээ би тэр газар би за болиг ингээд 7 хоног ажиллаад би гараад өөр ажилд орж байгаа байхгүй. Тэгээ за болиг тэр нөгөө хүмүүс нь ч гэсэн дургунд хүрчихэж байгаа байхгүй. Тэгвэл би ингээд ажилласаа гараад нөгөө өөр ажилд орчихсон дараад нь
Яг намайг дуудчихлаа бол чи одоо манай энд яг хүрээ дээр гэж дуудаж байгаа. Гэхдээ би яг нэг хагасаа бүтэн сайнэр нь яг нэг ажилдаг болж хуурж байгаа хгүй сүултээ. Хагасаа бүтэн сайнэр нь миний ажил аварчдаг. Тэгүн би чөтөө цагтаа болон хагасаа бүтэн сайнэр ажилдаг болж байгаа хгүй. Тэгээд яг нэг тиймэрхүү болж байгаа. Тэгэд яг цаг дээр худлаа онгироод идэх болохоос ш тэр залуус худлаа идэх байхгүй. Одоо чи би гадаад сурж байгаад гадаадад яг ингэ сурж байгаад солонгос сурж байгаад ажиллаж байгаад би орж иж байгаа гэж зөндөө хүмүүсийг төмсдөө уулж байгаа. Яаж юм гэхээр натантаа ингээл онгироод ярин зав. Манай гэрийнхэн хичнээн одоо солонгос байдаг ч гэсэн надад одоо туслаагүй би одоо өөрийгөө л авч явж байгаа тэгж байгаа ингэж байгаа гэж ярьдаг. Тэгэл өөр бас нэг оюутнуудтай уулзлаар тэгэл ингэдэг тийм үү. Би өөрөө одоо ажиллаад л одоо өөрийнхөө сургалтын төлбөрийг би одоо өөрөө л хийж байгаа гэж ингээл ярьж байгаа байхгүй. Тэгээд яг ингээд уулзаад уучраад жоохон удахлаар өстө шоу цэнгэн тэр уулзж байгаа юмных нь мөнгө нь юу сургалтын төлбөр мантай айгүй их мөнгөийг үрээчж байгаа байхгүй. Миний нүдэнд эдгээр чи ярьж байгаагаас шаал онтоо надаасаа эсрэг баян хүмүүс байна. Би чинь солонгост ажиллаад нэг илүү гарсан мөнгөө гэрийн төлөө явуулцдаг бол юу шоудах мантай байдаг бол хаяа нэг шоудах гээд нэг мөнгөө хүртэл голоо цогтөг бол тэр чинь Эстонирээ аимшигтай мөнгө үрээд гарууд нь за гэд ингээд бодоод эхэлчихэж байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүсийн худлаа ярьж байгаа нь илт мэддэгдээд эхэлдэг байхгүй. Өөрөлд гэрийнх нь аль хэзээ сургалтын төлбөрийн төлсөн тэр зүгээр шоудах мөнгөө л хаяа да одоо ажил хийж олдог тийм л залуус худлагсаа би сургалтын төлбөрөөр ажил хийж одоо олдог гэж худлаа ингээд сенсац тэгтэж ингэж ярьдаг болж тарж байгаа байхгүй. Тиймэрхүү яриануудыг сонсцсон эцэг эхчүүд тэгэд өшөө бас нэг юм популяр явагдаж байгаа. Энэ улс төрчдийн популяр шүү одоо. Одоо би танаас улс төрчдийн популяр юм зав. Улс төрчдийн ард түмний популяр болохоор тийм байна. Улс төрчдийн популяр болохоор яа гэвэл энэ ингээд тэ хүн хүсгэл юм бол ингээд тэ усын зардлагаар ингээд сайхан өнгө суралцуулж болд юм гэж нэг хөдөөний охиныг зургатаа сошиалаар ингээд олон телевиз суугаад өстой байн цацаал рекламадал баахан пропаганда гээл энэ хөдөөний охин ингээд хичээдэг юм бол ингээд гадаад руугаа сурч олдгийн шүү гээл ингээд пода баахан реклам ингээд популяр явагдал ингээд тарих угаалтууд ингээд явагдаад байгаа байхгүй. Тэгвэл нөгөө нэг хөгшин настай хүмүүс энэ эцэг эхчүүд нь мэдхгүй хүүхдүүдийг өстой нэрээ та нар сургалтаар та нар тийшээ хүмүүс ингээд ажиллаад ингээд болоод байна та нар энийг хараа ингээд та нар ажиллаад ингээд сурч ин та нар бусад хүүхдүүдийг хар та нар эднэртэй адилхан бол гэл ингээд хүүхдүүдийг шаардаад явуулдаг байхгүй юу. Тэгвэл тэднэр нь маш остой газар руу явдаг. Яг яагаад юм гэхээр тэгээд ард түмэн өөрсдөө ингээд худлаа попч. Тэгээд мэдээж төгсөөд гарч байгаа цөөхөн гэдэг хүүхдүүд мэдээж сургуулаа яг үнэхээр өөрийнхөө ажиллаад гарч байгаа хүүхдүүд байгаа. Тэгтээ тэд нар яг нэг мэдлэг чадвар байхгүй солонгостой шууд гологдно. Гологдох болохоор Монголдоо ирнэ. Монголдоо ирэхээр яг түмэн жоохон гадаадад төгсөн гэдэг утгаараа ажилд ордог. Гэтэ манай Монголын ажил олгодог байгууллагууд аюу тэнэг мэдрэл муутай аюу тэнэг заяа. Би яг ингээд гадаад сураад төгссөн ингээд зарим хүүхдүүдэд тухайн үедээ би чинь ингээ ярилцж байгаа гэсэн чинь айгүй мэдлэггүй зөвхөн ганц мэдж байгаа юм солонгос хэлээл мэдээд ирсэн билээ. Тэгээ нэг тийм сайн сурдаггүй заа. Солонгос Оросд сурж байгаа хүүхдүүд бол тийм сайн сурдаггүй гэж би сонсч байсан юм. Гэхдээ ялангуяа Оросд сурж байгаа хүүхдүүд зарим тийм сайн сурдаггүй гэж би сонсч байсан. Тэгтээ гадны улс орнд сурж байгаагаараа тэд тухайн орныг хэлтэй болчиход ирдэг. Гол асуудал нь тэр зав. Тэгээд яг Монгол миний ажиллаж байгаа Монгол зүгээр сурсан хүмүүс нь арай л мэдлэгтэй. Гэхдээ хэлт байхгүй болчиход гадаад сурсан мэдлэгтэй хэлтэй. Гэхдээ мэдлэг нь арай хомс болчиход орж ирээд гэж надад санагддаг байхгүй. За тэгээд яг гадаад төгсөн гэсэн утгаараа л байгаад болохоос ш яг нэг солонгос сурчаад солонгосчууд өөрсдөө монголчуудыг тэр мэргэжлийн ажилд авахгүй шүү дээ. Яагаад авдаггүй гэж солонгосчууд яагаад гадны орнуудаас ажилдаа авч байгаа юм бэ? Ажил хийх нэг хомсдлоосоо болж тэднийг авдаггүй. Хамгийн гол аж үйлдвэрсэн орнууд яагаад ядуу буурын орноос ажилтан зайлшгүй авдаг юм бэ гэх юм бол Солонгос, Япон орнууд тэгээ урд нь би өөрөө нийгмийн юмараа хичээлжсэн бол би өөрөө мэддэг байхгүй юу? Нийгмийн асуудлыг. Тэгэхээр яагаад гэвэл Солонгос, Япон аж үйлдвэрсэн орнууд чинь анх үйлдвэр байгуулагдаад асар олон хүмүүсийг ажилд өөрснийхөө Солонгос, Япон хүмүүсийг ажилд авч ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь яасан гэхээр тэр Солонгос, Япон хүмүүс нь өөрснөө яасан гэхээр ингэсэн баггүй.
асар ихээр гимтэж бэртэж эхэлсэн байхгүй. Гимтээд бэртээд одоо юу гэдэг гар хөлн гураа тахир дутуу болоод гисэн байхгүй. Тэгээд дараад нь тэд нар чинь нэг өгүүлбэр чинь юм осолтой юм байна, аюултай юм байна гэдгийг мэдэн гутаа гадны ядуу буруу орнуудаас өөрснөөхөө хийхгүй осолтой аюултай гэсэн ажлуудад авдаг болсон байхгүй. Энэ Солонгос, Япончууд чинь. Тэгвэн гут яасан гэхээр ийм аюултай ажлуудыг монголчууд хийдэг байхгүй. Та нар ойлгож байна уу? Ийм аюултай ажлыг монголчууд. Тэгээд ийм аюултай ажлыг хийдгийг мэдхгүй. Тэгээд нөө мэдээч хэрэг одоо юу гэх юм Монголд яг энэ пропаганда юу одоо ингэж ажил хийж байгаад та нар тэгж болтын шүү дээ гэсэн пропаганда энэ сурталчилга хуулахад өртөөд. За юу. Асар олон хүмүүс гэмтэж бэрцсэн. Асар олон хүмүүс тэр Солонгост очиод гэмтээд бэртээ дахир дутуу болоод хоёр гарна гэмтсэн би зөндөө олон тийм сонсч байсан заяа Солонгост. Монгол хүмүүс гэмтсэн бэрцсэн тухай би Солонгост очиж л өөрөө яг ингээд зүгээр хажууд нь очингууд яг ингээд намайг ингээд ажилд орох гээд очингууд нэг хүн көлөө гэмтээсэн байж байгаа. Тэгээ намайг ажиллаж байгаа үед нь 7 хоног хүрэхгүй хугацаанд нэг хүн уйлаад хэвтэж байгаа байхгүй юу? Тэгээ нэг хүн уйлаад хэвтэж нөгөө бусдууд нь инээгээд хэвтэж байгаа. Инээгээд зургт үзэж байгаа байхгүй юу? Яг ийм юмдрууд ингээд харцсан хүн чинь өөрөө бодит байдал дээр эднийг өөрөө номноос нь уншсан. Дээрээс нь бодит байдал дээр эдгээр чинь ийм болоод шүү гэдгийг харцсан хүн яг уу арай ондоо боталтай болно шүү дээ. Тийм үстэй. Тэгээ би тав хүн яг бодит байдал хэлж байгаа. Тэгээ би чинь өөрөө Солонгосоос хурж ичээд Монголд яг ажиллаж исэн байхгүй юу? Монголдо би яг ажиллаж байхдаа би яаж Монголд би яг ах дээр яг улс төрчээр би нэг ажил хөөцөлж исэн чинь ах яг юу гэж хэлжсэн бэ? Чи одоо наадуулаа билээ. Наадуу чи чамд орхитой мөнгө төр өгөхгүй шүү дээ. Чи яг би яг зарим нэг мэрэгч яг одоо юу гэдэг ингээд нийгмийн дээр харахаа ингээд жоохон хандсан тиймэрхүү бас нэг салбарыг ингээ хөөцөлтөд жоохон ажилд орчмоор байна гэдэг ингээ хөөцөлтөө явжсэн чинь ах яг чи над дээр ажиллаад чи гэдэг яг тийжсэн. Би ах дээр би яг нэг гэрт нь очиж нэг ажилдгүй байсан. Та гэрт нь очиж би нэг 2-3-7 хоногийн туршилт нэг ажиллаж үзчихсэн яг. Тэр үедээ би яг ажилласан гэхээр ингэжсэн байхгүй. Өглөө босоод хамгийн түрүүнд 2 хүүхдийн сургуульд нөрөө хийж байгаа. Хамгийн эрт босно. Манай ах яг уу их нэртэйгээ унтаад үлдэнэ. Эхнэр нь яг унтаад үлдэж байгаа. Тэгээд ах яг уу босоод хүүхдүүдэд загнаад босгож байгаа. Тэгээд эхнэр нь яг унтж байгаа. Тэгээд би хүүхдүүдийн сургуульд нь хүргэж өгч байгаа. Тэгээд би яг нөгөө хүүхдүүдийн сургуульд нь хүргэж өгöd. Тэгүн утаа тэгээ өдөр нь би ажиллаж байгаа ахынхаа нөгөө нэг бичиж өгөх канал гэх бүх юм ингээ би хийгээд ажиллаж байгаа. Тэгээ оройд нэг унтахын даван дээр ахыгаа жоохон барьж өгдөг гэсэн байхгүй. За ингээ жоохон хаяада нурууг ингээ ер нь өдөр болгон барьдаг гэсэн. Нэг хэсэг би өдөр болгон барьдаг гэсэн. Тэгээд ерөнхийдөө би барьж өгчөөд тэгээд оройд нь унтна. Тэгээд яг ийм стралаар нэг 3-7 хоног гэхгүй. Нэгсэндээ яг унтахын даван дээр би ахыгаа барьчлаар одоо эхнэр нь нойр сайтай ингээ унтаад өгч байгаа. Би өөрөө нойр болж чинь тэгээ унтахгүй. Тэгээ өглөө эрт хамгийн эрт босно. Ингээд нэг тэгээ өдөр нь ажиллаж байгаа. Ингээд нэг хэсэг хугацааны дараа би өмрөөл нэг 7 хоногийн дараа 7 хоног ажиллаад ингээл өмрөөл дараас нь эхлээл ингээл одоо юу гэдгийг те ажил дээр алдаа гаргаж эхэлж байгаа. Дээшээ харуулж Канадад хөөсөн юм, доошоо харуулж Канадад юу болчихоо гэл тийм түүс чинь яг зүгээр л ганцхан юм ingэл надаас хардаг. Юу гэвэл энэ хүн ажил дээр алдаа гаргаж ийн, энэ тэг чинь ингэ чинь тэгээд энэ хүн тийм байна, юм байна моолно. Түнс намайг хэр зэрэг унтаж амрахгүй байгаа, яаж байгаа хийж байгаа намайг хийж зэрэг тоохгүй шүү дээ. Би өөрөө хийхгүй л бол. Одоо би бас анх удагаар яг энийг гаргаж хэлж байна л да. Тэгэхгүй л хийж тоохгүй заяа. Тэгээд яг тэгдэг усгүй. Тэгүн гот чинь яаж байгаа юм гэхээр би юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр яг Солонгос заяа. Хэрвээ би Солонгост байж байгаа би ингээд дээшээ гараад осолтой ажил хийж байхдаа би одоо чинь Солонгост ажил хийж байхдаа нэг алдаа гаргаад нэг коноп дарах юм бол нэг хүний амьд дүр тэр чигт нь авахар тийм осолтой ажлыг би 1 жил гаруй хийжлээ шүү дээ. Ер нь бол коноптоо презертэй 2 жил гаруй хийжлээ шүү дээ. Ер нь бол яг ер нь бол одоо юу гэх юм нэг жил нэг тийм нэг импресстэй ажил дээр хийж байгаа. Тэгээ нэг хагас жил нэг ийм нэг бас л нэг төхөөрөмжтэй өөр нэг төхөөрөмжтэй ажиллаж байгаа. Тэгээд ер нь конопик ингээд
маш том юмор хүн юм байна ингээд дардаг. Тэгээд буруу дарах юм бол нэг хүн гараа хавчуулаад өөхөх магадaltaй. Наацхан гараа болон цаацхан өөхөх магадaltaй тийм ажил хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи би хэрвээ яг Монголд байдаг ч ингэж баг унтаад солонгос төрөө яг тэгж ажилласан бол тэр аюултай ажлыг тэгж хийсэн бол магадгүй би гэмтэх юм аль тэр хүмүүсний нэг нь гэмтсэн байна. Маш осолтой байгаа. Тэгэхэд солонгос яг яаж энэ суралцсангаа ажиллана гэхтэр чинь яг тийм байдал руу хүнийг чигдэг, шахаж авалдаг байхгүй юу? Оюутнуудыг яг үнэндээ бол одоо юу гэдэг ч юм дээ тийм ээ. Ингээд бэртэнгээ одоо бэртэн юм шиг нойр хоолгүй тэнгээ маш аюултай ажил хийхэд ингээд шаардаад байдаг байхгүй юу? Ард иргэдэн өөрснөө мэдхгүй эцэгчүүд нь өөрснөө мэдхгүй ингээд дахиад угаал болцсон болохоор гадны хүмүүс тэгж болоод байна. Тэгэхэд та нар тэгээ яагаад болтгүй ингээд ойлоод гэтэл тэр цаад чинь ингээд яг ингээд энэс болоод ингээд гимтээд ажил дээр ингээд сурангаа ажиллаж хагаад ингээд гимтээд бэртцсэн. Одоо энэ хүмүүс л хоёр гаранд гимтсэн хүн байлаа. Би одоо солонгос хоёр гаранд гимтсэн, зодуулаад тэр нь гимтсэн, монголчууд нэг нэгээ хуугсан, зодсон, зөндөө бол ингээд хүүхдүүдийг ингээд сонсч байгаа шүү дээ, мэдчихэж байгаа шүү дээ зэрэг нөхцөлөдлөг. Тэгчээд яг ингээд нөгөө нэг хүмүүсийн яриг харахаар нэг л хонгорсон, хоолсон, хийргсэн, би ста мондог байсан, тийм байсан. Монгол хүмүүс солонгосоос хоёр дахин хүчтэй ажилдаг юу гинэ. Хоосон ингээд худаа Монгол хүмүүс одоо хятад хүмүүсээс 3 дахин хүчтэй ажилдаг. Солонгосчуудаас 2 дахин хүчтэй ажилдаг юу гинэ. Дандаа хийргсэн энэ нэг амар хонгорсон юм худлаа бүр нэг амар ийм бэлэр мэдээлүүд дандаа явагддаг байхгүй. Тэгэд энд нь би миний дургу айгу хүрдэг байхгүй. Тэгээд энэс чинь болоод хүмүүс тэнд очоод гэмтээд бэртээд байна гэд би ингээд хэлж байгаа байхгүй. Ерөнхийдөө энэ хийрхэл бол бүр хэрэгс хитэрсэн байхгүй. Яг үнэ хэлэхэд. Тэгээд энэ хэрэгслээс чинь болоод хүмүүс юм нь бол гэмтэж бэртээд ингээд үхэд байгаа байхгүй. Ер нь бол шулууханд ажил. Тэгээд гэмтээд бэртчихсэн хүмүүс яах юм? Би солонгост ажиллаж байгаад гэмтээд бэртээд хүрээд ирсэн гэж хэлэх юм бол яах вэ? Энэ ажил хийж чаддгүй мангар юм юу вэ? Чи юм солонгост ажиллаж чадаагүй юм. Тэнийг хар малаа гэд ингээд нэгийг доромжилдаг байхгүй юу? Ингээд монголчууд өөрсдөө нэгийг ингээд учир ойлгохгүй ингээд доромжилдаг юм тэнэг балиар болохоор яах вэ? Нөгөө гэмтэж бэртсэн хүмүүс чинь татдаггүй. Хинтж ярихгүй ш. Тэгэл зарим нь үхээд үргэлж байгаа, дуугүй болж байгаа, зарим нь гэмтэж бэртээд тэгэл удлахгүй, амьдралгүй болол яах вэ? Амьдралгүй ахтуус нь харахгүй байгаа хүмүүс зөндөө байгаа штэ. Ахтуу хамаатан цаднууд нь туслахгүй гэд хайчиж байгаа хүмүүс зөндөө л байгаа штэ. Ахтуустай гомдоод, хаягдаад өгч байгаа хүмүүс зөндөө л байгаа штэ. Тэр удаа төрсэн эцэгтэй хаягдаад өгч байгаа хүмүүс зөндөө л байгаа штэ. Тийм үстэ бод байдал яг л ийм багхгүй юу? Цагтаараа тулвал яг цагтаараа тулвал таны өөр хүүхэд юм уу одоо таны одоо хин нэгэн сахар сэтгэл хин нэгэн чинь очиад гимтчихлээ. Та цагтаараа тэр хүнийг хамгаалж чадахгүй болох. Тэр хүнийг асраад хамгаалаад амьдралыг өөрчилж чадахгүй. Хэцүү шттэ чадахгүй. Яагаад цагтаараа тул. Тэгээд тийм болохоор та нар ингээд аюултай ажил руу явуулна. Тэгээд улс төрчтэй нэг пропаганда байна гэдээ би нэг хэлээд байгаа шттэ. Бэлээр нэг охиныг гаргаж хөдөөний нэг охиныг гаргаж ирэл станы хөдөөнийх нь амьдралыг харуулаад амар гоё реклам хийж байгаа шүү дээ. Энэ охин одоо гадаад руу тэтгэлгээр гаж сурах гэж энэ стол хаахын чигж ингэж ингээл хараал эцэг баан пропаганда телевизээр сошиалаар радиогоор цацаал байна. Одоо аюу байлаа энэ пропаганда. Тэгээ яг үнэн байдал дээр яаж исэн бэлээ? Та нар өөрсдөө мэдж байгаа шүү дээ тийм ээ. Нөгөө улс төрчдийн олиг аргуудын үр хүүхдүүд нь улсын мөнгөөр үнэгүй суралцаад иржсэн шүү дээ. Боловсролын яамны зардлаар боловсролын яамыг хэн хариуцаж байлаа. Та тухайн үед сайн мэдж байгаа тийм үү? Йоо. Аимшигтай байсан шүү дээ. Хиний хүүхдүүд сураад ирвэ. Монголын ард түмний хүүхдүүд л авдаг биш шүү. Дандаа олигорхон хүүхдүүд. Тэгээд тэд нар хурж ирчээд юу гэж ярьдаг вүлээ? Юу гэж ярьж монголчуудын тархийг угаадаг вүлээ? Яг нөгөө би солонгост гараад
Тэгээс та гадны улсад очоод ажил хийж байгаа цурангаа ирсэн гэж яриад суужсэн бичлэгүүд нүртэл байсан шүү дээ. Тийм үстэй. Тэр ичгт нүргүүгээр худлаа ярьж байгаа үстэй наа ус төрчд чинь. Харахгүй байна та нар. Зэвүүн байгаа үстэй. Ингэж монголчуудыг хорлж штэ. Би анх удаага тэгээд балиар пропаганда, балиар тарих угаалт, балиар хийрхэл лүүдийн балиар энэ үн нүүр цагааг нь илчлээд ярьж байна. Тэгээ манай Монголын тэгээ эцэг эхчүүд тэр хийрхэлт нь өртөөд яг хүүхдүүдийг гадны хүмүүс ингэж өнгөөс уулзаж болоод байна. Усаар тэтгэлгээр яваад болоод байна. Чи тэгээд яаж ингэж хүүхдээ арч байгаагаар дуудаж яадаг. Нөгөө одоо юу гэдэг гадны хүмүүс ажиллаж болоод тэгэд чи ингээд ажиллангаа сурч яагаад чадахгүй байна гэж хэлээд хүүхдүүдийг гэмтэл бэртэл рүү явуулж яадаг. Ингээд чи гэмтээ түрээдэр гэдэг ингээд явуулж яадаг. Их сонирхолтой байгаа шүү. Тэгээ монголчууд өөрснөө жоохон балиар хэрхэлтэй худлаа хэрхэл энэ хэрхлүүд юм хаанасаа яаж явагдаад байгаа юм. Бас хэцүүхэн хэрхлүүд байна шүү те. За тэгээд ерөнхийдөө энэ бичлэгээ нүргээ дуусгая гэж би бодож байна. Ерөнхий гол санааг та бүхэн ойлгосон байх гэж би найдаж байна. Тэгээд ер нь бол эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд бол 10 жил 20 ер нь бол ялгаатай байдаг. Ерөнхийдөө бол ялгаатай байдаг. Эрэгтэй хүүхдүүд илүү осолтой гэмтэж бэрч байгаа нь бол маш ойлгомжтой байгаа болов уу гэж би бодож байна. Тэгээд монголчууд нэг нэгэндээ дандаа худлаа хийрхэлж онгирхосоо илүү яг одоо зөв үннийг хэлдэг болооч ил гэж би хэлж байгаа. Яг над чиг үннийг гаргаж хэлдэг болооч. Энэ хийрхлээс чинь болж маш олон хүмүүс хөвөд байна. За тэгээд өнөөдөр чинь 2024 оны 11 сарын 23 энэ хүрээд энэ бичлэгээ өндөрлж байна. Тэгээд марцсан сансын байж магад буруу зөв юм ярьсан байл уулзч ирсэн үү? За. Бичлэгээ өндөрлөө.